Асуулт хариулт байхгүй. Дүнчилмжээ өгөх. 2050 урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын одоо төслийг дэмжиж байгаа маа. За олон гишүүд мань ярьж гин Монгол улс бол одоо бас хөгжлийнхөө явцад ялангуяа одоо төр засгийн төвшөнд маш олон одоо бичиг баримт бодлогын одоо бичиг баримтуудыг баталж ирсэн. Ялангуяа энэ удаагийн одоо энэ Асийн хараа 2050 бол тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 дээр одоо суурилаад тэр дундаа одоо Монгол улсын өөрийнх нь хөгжлийн онцлог юу юм бэ? Дэлхийд магдгүй одоо цор ганцаараа энэ нүүдэлчин мал аж ахуйг өнөөгийн цаг үед яг өөрийнх нь өнг төрхөөр нь аваад явж байгаа ийм одоо үлдсэн улс үндэстэн бол одоо Монгол улс юм аа. Тийм учраас хөгжлийн эдийн засгийн одоо хөгжлийнхөө төсөөллийг боловсруулахдаа энэ хөдөө аж ахуйн салбар, за одоо малчдынхаа амьдрал, аж ахуй, за мөн одоо бусад газар тариалан гэд Монгол улсад уул уурхайн салбар эдийн засгийн томоохон одоо шинэ хөгжлийн хэмжүүрүүдийг гаргаж ирэхийн хажуугаар энэ одоо монголчуудыг өнөөдрийн хүртэл дэлхийд товолгоод гараад ирсэн энэ одоо мал аж ахуйхаа салбарыг илүү аваад явах тал дээр олон одоо эрдэмтэн судлаачид мэрэгжлийн хүмүүсийн саналыг тусгаж эргээд энэ нь 2050 он буюу 30 жилийн дараа харахад нэлээн одоо өөр төвшөнд хүрсэн хөгжсөн тэрнийхээ хэрээр монгол хүний амьдралын чанар дээшилсэн байх ийм одоо чухал хөшүүрэг бичиг баримт болсон гэж ингэж харж байгаа. За ер нь хүн төрөлхтөн хөгжлийнхөө одоо бодлого концепцийг тодорхойлохдоо урт хугацаанд нь бол нэг 40-аас 60 жилийн хугацаатай, богино хугацаанда нэг 10-аас 20 жилийн хугацаанд бол цаг хугацааны факторыг авч үзэж бодлогынхаа бичиг баримтыг одоо тодорхойлж байгаа. Тийм учраас би нэлээд одоо суур бичиг баримт болноо, бодлогын бичиг баримт болноо гэж ингэж харж байгаа. За хамгийн гол одоо бас санаа оноо маань юу байна вэ гэхлээр ер нь монголчуудад маань хийж байгаа ажил хөдөлмөр гэдэг юм уу, салбар салбарын хөгжил бол бас цаг үетэйгээ нийлээд алхаж бол чадж байгаа. За хамгийн чухал сул орон зай, тэр хоосон дүүргэх орон зай юу байна вэ гэхлээр сая бас Батэрдэн гишүү маань хэллээ. Юрн Монгол хүнд нэг тийм оюун санааны үнэт зүйлийн орон зай их хоосон байна. Юуг зорих юм бэ? Монгол хүн дотроо өнөөдөр юу бодож, бас дотроосоо гэрэлтэж юу бодож одоо зорилгоо болгож явах юм бэ гэдэг дээр ер нь одоо бид нар ойрын хугацаанд Аазда төдийгүй дэлхийд данстай юм хүчрхэг улс болноо. Тэн дээр нь Монгол хүний хөгжлийн одоо бодлогын чухал суурь нь Монгол хүнээ хөгжүүлэх байна. Монгол хүн ёс зүйтэй, за тэр дорнын одоо сургаал, дорнын одоо тэр Азийн хүмүүст байдаг дэлхийн бусад улс орнуудын иргэдэд ховорхон тэр хүн чанар, мөн чанарын асуудлыг нь илүү сайн өнгөлж өгөх ийм ёс суртахууны хувьсгал хийх ийм шаардлага бол байна. Нэг хэсэгтээ бид бас энэ сүүлийн шилжилтийн 30 жилд бид биш би гэсэн одоо үзэл баримтлаар өөрө болж ивэл боллоо гэсэн нэг тийм юу гэдгийг өнөө цагийн одоо нөхцөл байдал таарах гэж ингэж амьдарсан. Цаашдаа бол хамтдаа монголчууд хүчтэй бүгдээрээ нийлж бүгдээрээ сайн ч гэсэн одоо коронагийн үед үнэхээр хамтдаа байж ямар үр дүн хүрч болдгийг одоо харуулсан учраас энэ амьдралынхаа чанарыг сайжруулах Монгол орныхоо өнгө төрх хөгжлийг одоо өөр түвшинд аваачихад бүх хүмүүсийн оюун санааны болон одоо хамтын ажиллагааны үр дүн бид гэсэн, хамтдаа гэсэн, монголчууд гэсэн энэ тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлын үн цэнэ дээшлүүлэх тал дээр энэ одоо бодлогын бичиг баримтын нийгмийг урагшлуулах хамгийн том хөшүүрэг байна гэж хов хөнийхөө тарж байгаа. Тийм учраас энэ одоо тогтоол маань амьдрал дээр хэрэгжээд ирэхэд олон хүний оролцоотой, олон эрдэмтдийн оролцоотой, салбар салбарын хүмүүсийн оролцоотойгоор бүтсэн учраас нэлээд одоо тийм суур амьд яг одоо жинхэнэ утгаараа хэрэгжих ийм одоо бичиг баримт бодлогын баримт болж байгаа гэж бүрэн дуруу утгаар нь дэмжиж байна. Хөдөөгийн амьдрал маань хот суурингаас ялгаагүй ер нь одоо Монгол улсын хөгжил ил дэлхийд харагдах ийм одоо хөгжлийн суурь нь хөшүүрэг нь байгаасаа гэж хүсэж байна гэдгийг хэлхий үсэж байна. За дэмжиж өгөллөө.